Нэ цаан дараагийн бичлэг тавтай морил. Хай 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 хай. За, баахан нэг мөстэй харьсан залж байгаа мэдж байгаа бах. Тэгээд одоо 45 долларын үнэтэй Ice Ice гэсэн нэртэй Skeleton Face 3 юм шүү. Skeleton top дээр зурагтай хайрцаг байна. Тэгээ энийг задлаад үзье, хэр ашигтай байх нь харцгаая. Тэгээд Ice Ice гэж байна. Тэгээ хамгийн үнэтэй нь Face 4 юм байна яг үнэндээ 3 биш байж. Баахан хутгаануудтай тэгээ 50% нь гузардаг хайрцаг. Танаас ер нь гэхдээ нөгөө 50% нь гузардаг хайрцагнууд ер нь таалагдж байгаа юу? Одоо таалагдж байгаа хүмүүс аймар онгойлгоод байгаа болохоор ийм хайрцаг оруулаад байгаа хта тий. Надад л жоохон яг муутай санагдаад байгаа. Оо, юу нэгийг задалж байна. Ингээ 25. Тийм ээ, 25. Бүүм. Болж байна. Бүүм. Болохгүй байна. Бүүм. Болохгүй байна. Бүүм. Бараг болж байна. Бүүм. Жоохон болж байна. Бүүм. Болохгүй байна. Бүүм. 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 Яг 15 удаа нээж боллоо. Тоо галц. 8 9 72 75 задалсан байгаа юм байна. Аа, nice. Мм. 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 За, ингээ 100 болсон байхаа. Сондгоо нэгтэл 100. Окей, 100. Тэгээ бид нар нийтдээ 4500 болсон. За, архинд орсон. Тэгээ надад ерөөсөө 50% харьсан ерөөс таалагдахгүй байгаа. Я би энэ тоогоо хараад бодоо шүү дээ. Ямар танаа шиг толгой мотооцсон шүү дээ. Харин задлахад бид нар 4888 хэрэгтэй байна. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Ашиг. Оо, нэг үнэгүй задал юу яах вэ? Ямар гоё шат хайрцаг вэ? Ямар гоё шат юм бэ? Ice ice baby. Тэдээ задлаа. Бүүм, 20 задалсан. 4888. Гайхалтай. Хамгийн үнэтэй юм юм. Бүүм. Гэхдээ 10 доллар. Yes. Ямар гоё юм бэ? Шууд ашгаа та нарт. Ганцаараа эзэн гахаа даргалахгүй. Ганцаараа эзэн гахаа даргалахгүй шүү. За, алло. Дөрвөн кейс барлаа. Дөрөв ингэж яа. Мм. Мм. За, бон. Байна уу? Байсангүй. Бон. Байсангүй. Байдаггүй. Steel work-ийг унагаахгүй бол ер нь бол тэгэл гоё штэ. Дааш яа ч унаах айл бон хийж тэ. Тэгээ манайх давуутай байгаа. Манайх стил давуутай. Манайх бон байна уу? Байсангүй. Гэхдээ авцаа. Авц шүү, авц шүү. Бараг л хоёр. Бараг л арай хоёр биш ч гэсэн ер нь бол бараг л Cody Sally Tom. Ер нь бол андуудын цуглаан болж байна. Ер нь бол бид дөрөв бол нэрээ тэ 3x асуудал байдаг дээ. Гэхдээ манай найз жоохон цуг болцсон уу? Энэ нэг юм юу байгаа хаа, ингээд нэг улирлаар ботнуудын ингээд чанар нь ингээд солигддог байхаа. Тэ. Угаасаа байнгын ялдаг бот байгаа гэвэл энэ сайтчууд яаж ашиг олох юм тийм үстэй. Тэгээд тэ байраа зэлдэх байхаа. Гэхдээ манайх яаж ийм аймар шаагаад байна? Манайх бүр мундаг шаачлаа. Айл улавчаасан ч гэсэн тэгээд ер нь бол дажгүй авсаа. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS кодыг ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан скинээ өөрсдийн нэрээр мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. За, харин Joker модон дээр нь за нэг эсрэг нэг удаа би тултал нь аван зөө. Ман зүгээр нь 8-аас за 3 skeleton авчих би. Хоосонгүй. That's good. Тэгэхээр Joker модон дээр Steel work унаад байвал нэрээ зайлшгүй нэрээ. Максаас хоёр дахь нь авсан болж байна. Оо, боловч. Steel work-ийн унаагаад тийшээс. Гэхдээ мунгааж өглөө надаа. Анаа. Аа, болж шít. Яана бид тэр нийлээд 1900 болж байгаа юм шүү дээ. Э хөө хий. Оо, боловч. Хоёулаа 1900 дөрөвдү шас бай. За, Лилог одоо гөвчий. Skeleton л авъя одоо. Come on. За, энэ дахиж M4 авбал би болио. Энэ бол дахиад задлахгүй. Come on, give me skeleton. Skeleton. Ice, ice, baby. Okay, bayonet barb blade. That's good. Айл skeleton гусаадахлаа. Одоо би гусъя. Yes! Back to back. That's great. Yes. Сав. 2 X давуулаад авсан. Эцсийн дүндээ мань Titan ашигтай гарсан уу? Ашигтай гарч юм шүү. Yes. That's good. Оо, нэмээд бүр мянган долларын giveaway хийсэн. Миний алга ташлаа мэн. Ein shit man. Аа, энэ шүү. За, тэгээ дараагийн бичлэгээр уулзъя, түр баяртай. Манай kick дээр stream хийж байгаа шүү. Лайк дараарай.